Хэнти аймгийнхаа цаг үеийн мэдээ мэдээллийг өндөрхан телевизээр өдөр бүрийн 19, 21, 23 цагуудаас бүлээн авч үзээрэй. Төвийн томоохон телевизүүд болох TVS, TV5, Молор, Утаг 21 телевизийн орон нутгийн дэх инфо, Өндөр хаан телевиз. Бид танд өнөө бодит шуурхай, хүртээмжтэй, тэнцвэртэй бодит мэдээ мэдээллийг цаг алдалгүй газар дээрээс нь хүргэж байна. Бидэнтэй харилцахуудас 7563337. Орон мэнд үзэгчтэй Ундхан мэдээлэл хөтөлбөрийн пүргаргийн дугаар энэ хөглөж байна. Та бүхэндээ мэдээ төсөөлье. За Хинтэй аймгийн Чингис хотноо гэрч хохирогчийг хамгаалах тусалтай үзүүлэх чигүүргийг хэрэгжүүлэх зүүн бүсийн сургалтыг 2 хоногийн турш амжилттай зохион байгуулж байна. Энэхүү сургалт нь Говьсүмбэр, Дорногов, Догнот, Сүхбаатар, Хинтэй аймгийн төлөөлөлд оролцож харилцан туршлага сольж байна. Хууль зүйн дотоодрогийн яам Гэмтэргээс урчлан сэрэглэг зөвлийн ажлын албан цагдаагийн ерхий газрын гэрч хөргчийг хамгаалах хэлтсэн энэхүү зөвлөсөн сургалтыг хамтран зохион байгуулж байна. Монгол Улсын засгийн газрын 2015 оны 346 дугаар тогтоолоор батлагдсан гэрч хөргчийг хамгаалах тусалцаа үзүүлэх үндэсний хөтөлбөрийн хэрэгжилтийг хангах гэрч хөргчийг хамгаалах тусалцаа үзүүлэх чиглэлийг хэрэгжүүлэх үйл ажиллагаанд оролцогч төрийн болон төрийн бус байгууллагын ажилтан албан хаагчдын мэдлэг ур чадварыг дээжлүүлэх сурталчлах ажлын үйлдэл албаг сайжруулахад энэхүү зөвлөсөн сургалт зохион байгуулж чина. За хууль зүйн амны захиалгатаа цагдаагийн ерхий газраас ерхий зохион байгуулагчаар ажиллаж байгаа. Хүний ерхий үндэсний комисс, шүүх ерхий зөвлөл, прокурор ерхий газартай хамтарсан гэрч хөрөгчийг хамгаалах үйл ажиллагааны талаар албан хаагчдыг чадварчлах сургалт маань Таван аймгийг хамарсан бүсчилсэн сургалтыг зохион байгуулж байна. За бүсчилсэн сургалтаар бол гэрч хөрөгчийг хамгаалах үйл ажиллагаа хариуцсан чиглэлийн мөрдөгчнөр, аймгийн сэтгэл зүйчнэр, за аймгуудаас шүүгч, прокурор, томгийн газрын хүний эрхийн үндэсний комиссийн одоо чиглэл хариуцсан мэрэгчлэнүүд энэ сургалт манд оролцож байна. За прокурор, шүүх, цагдаагийн байгууллага хамтарсан одоо энэ чиг үүрэг дээрээ тийм ээ тус тусын үүрэг ажиллагааг нэгтгэн тийм биевэнтгээ одоо үйлдэл холбоог зангидах харилцан одоо мэдээлэл солилцох энэ чиглэлээр одоо хамтран ажиллах биевэнтээ тийм ээ нөхөж энэ одоо энэ чиглэлээр та сүлс сахиулах байгууллагын албан хаагчдыг нэгдсэн ойлголтод хүргэх тэр чиглэлээр одоо хамтран одоо нэг чиглэл санаа оноо нэгтэй ойлголт нэгтэй хамтран ажиллах одоо чиг үүргийг одоо энэ сургалтаар маань одоо энэ өгч байгаа мэдээлүүд олгогдож байгаа маа. Дүнгэрсэн аймаг буюу Дорногов аймаг, Дорнод аймаг, Сүхбаатар аймаг, Дорнод аймаг гэсэн одоо Хинтэй аймаг гэсэн энэ таван аймгийн бүсчилсэн сургалт зохион байгуулагдж байна. Гэрч хөргчийг хамгаалах тусалцаа үзүүлэх үндэсний хөтөлбөрийн хэрэгжилт хангагдж гэрч хөргчийг хамгаалах тусалцаа үзүүлэх чиглэлийн хэрэгжүүлэх үйл ажиллагаанд оролцогч төрийн болон төрийн бус байгууллагын ажилтан албан хаагчдын мэдлэг ур чадварыг дэмжлүүлэхэд уялдаа холбоо улам сайжрах юм байна. Энэ орон нутгийн цагдаан газраас ирж гэрч хөргч хамгаалах нь бүсчилсэн сургалтанд хамрагдж байна. За энэ сургалт маань бол гэрч хөргч хамгаалах хууль маань батлагдсан нэлээдгүй хэдэн жилийн хугацаа өгч байгаа. Ингээд мөн цагдаагийн байгууллагад гэрч хөргч хамгаалах би тас алуу бас үйл ажиллагаа явуулж ажиллаж байгаа. Ингээд гэрч хөрс хамгаалах хууль, бусад хуулийн хөтөлбөрт гэрч хөрс хамгаалагч хэлээр хуульчсан зүйл заалтууд дээр нь гэрч хөрс хамгаалах хөтөлбөр гэсэн том үндсэн хөтөлбөр хуулиар тогтоомж хэрэгжиж байгаа. За энэ чиглэлээр бол манай орон нутгууд бас гэдэг юм байгаад харин хараад нэгчтэй бол одоо тодорхой хууль эрх зүйн зохицуулалт энэ үйл ажиллагаа хэрэгжүүлээд эхлээд явж байгаа. Ер нь бол энэ зөвлөгөөний ач холбогдол нь болохоор хууль тогтоомжийг хэрэгжүүлэх одоо бас төдийлөн бас энэ одоо хэрэгжүүлэх ойлголтгүй байсаг энэ хэрэгжилтийг бас сайжруулах чиглэлээр бас энэ бүсчин сургалтыг зохион байгуулж байна. Энэ дээр бол бусад одоо хуулийн байгууллагуудаан ганц цагдаа биш прокурор шүүх ямар оролцоотой мөн одоо төрийн бас бусад одоо хүний эрхийг хангах чиглэл үүрэг байгууллагууд ямар оролцоотой хэвчлэлээр бол сарилцсан ярилцаж бас хууль тогтоомжийг нэг мөр хэрэгжүүлж ажиллах чиглэлээр одоо ойлголт ажиллаж байна. Гэрч хөргчийг хамгаалах хэлтсэн аюулгүй байдлын хамгаалтын арга хэмжээг явуулахад шаардлагатай орчин үеийн шин техник хэрэгслийг үйл ажиллагаанд нэвтрүүлэн гэрч хөргч болон албан хаагчдын аюулгүй байдлыг хангах, хамгаалагч болон занл хийлэгч этгээдийн үйл хөдөлгөөнийг хянах цахим хяналтын төвийг байгуулан үйл ажиллагаанд хэрэгжүүлэн ажиллаж байна. Хинтэй аймгийн Бентам спортын газар санаачлан TPS буюу Taekwondo PS Corps олон улсын байгуулгын мэрэгжлийн солонгос багш нар Taekwondo-гийн мэрэгсэн сургалтыг Хинтэй аймгийн хэмжээнд 7 хоногийн хугацаанд амжилттай зохион байгуулж өнөөдөр
энхүү сургалтын үйл ажиллагаа хаагдсан байна. За зүүн бүсийн Дорнос Сүхбаатар Хинтэн аймгийн сурагчид энхүү сургалтанд хамрагдсанараа онцлог байлаа. Таквондо Пис Корпус олон улсын байгууллагын мэрэгжлийн солонгос багш нар 100 гаруй хүний бүрэлдэхүүнтэй Азийн орнуудаар мэрэгчлэл дэмжлүүлэх сургалтыг зохион байгуулж байгаа бөгөөд зүүн бүсийн таквондогийн багш, тасгалжуулагч, тамирчид мэрэгчлэл дэмжлүүлэх сургалтыг явуулж байна. Монгол хүүхдийн онцлог заасан бүхнийг хурдан сурдаг, төсвөр хатуучил сайтай, бие бидрийн хөгжил сайтай байдаг хэмээн багш нар ярьсан юм а. 3 сар хичээл чин онцлог нэг юм бол ер нь цаг баримтлал зурна. Ер нь саялтай болно гэж боддог. Таквондогийн спортын хичээллээд үзээрэй. Яг би өөрөө анх орохдоо нөгөө нэг хүүхдүүд дээрлэхүүч мэрлэхгүй ер нь би хамгаална гэж бодож орж ирсэн. Гэхдээ тийм байдгүй. Тийм хэцүү юм бол ер нь байдгүй. Саний солонгос багш нар бол ер нь техник тэгээд нөгөө үзүүлэн тоглолтод хэрэглэгддэг юмнууд л заасан. Тус сургалтанд зөвөн бүсийн 50 гаруй багш болон хүүхдүүд хамрагдаж, 7 өдрийн хугацаанд таквондогийн мэрэгчлэл дэмжлүүлэх сургалтанд амжилттай хамрагдсан байна. Таквондон зөвсгүүгээр өөрийгөө хамгаалах сэтгэл зүйн бэлтгэлийн систем бөгөөд үүний зэрэгцээ өөрөө гэмтгүүгээр нүцгэн хөл гараараа мэрэгжлийн цохилт, үсрэлт хамгаалт хийж, нэг болон хэд хэдэн өрсөлдөгч дайснаа дарах явдал юм а. Хүүхдүүд тус сургалтанд хамрагдсанаар шинэ олон арга техник сурч байгаагаа хэлж байла. Сайн орсон. Яагаад орсон? Би хамгаалах гэдэг. Баярлалаа. Солонгос багш нарын тохиолдлыг хэлж байгаа юм. Өшөглөлт техник зааж өгсөн. Тус байгууллагаас явуулж байгаа сургалт нь 2-р сарын 1-ний өдөр хүртэл явагдах бөгөөд уг сургалтанд зөвхөн Улаанбаатар хотод бус, хорин нутгийн хүүхдүүд зэрэг явагдаж байгаа бөгөөд 7 өнөгт баруун аймагуудад болох юм а. Монголын таквондогийн багш тасгалжуулагч тамирчид идэвхтэй хамрагдаж байна. Таквондон тулааны урлагаар хичээлснээр бусдыг хүндэтгэх, төсвөр төвчөртэй байх, үнэн чадрах байх, өөрийгөө хянаж чаддаг, эр зоригтой байх бие хамгаалах зэрэг ач холбогдолтой юм а. Дараагийн мэдээ. Сургуулийн өмнөх боловсрол шинжилэл төрийн бас байгууллага санаачлан цэгээр наадын технологиг аймгийн хэмжээнд Хөрлөн сумын 3-8 цэцэрлэгүүдэд амжилттай хэрэгжүүлж байна. Тус цэцэрлэгийн багш сурагчид энэхүү сургалтанд хамрагдсанаар цэгээр наадаж, цэгээр дүрсэн бичих чадвартай болж байгаа юм а. Аймгийн боловсрол сайлуурлагын газар сургуулийн өмнөх боловсролын шинжилэл төрийн бас байгууллагатай хамтран дээрх технологиг нэвтрүүлж байна. Сургуулийн өмнөх боловсролын шинжилэл төрийн бас байгууллага нь 2010 онд үүсэн байгуулагдсан бөгөөд сургуулийн өмнөх боловсролын тулгын 3 чулуу болох хүүхэд, эцэг эх багш нарын гурвалсах холбоон түшиглэн сайн хүүхэд цэгээр наадын төслийг ажлыг санаачлан хэрэгжүүлэн ирчээ. За тэгэхээр цэгээр наадын буюу цэг холбох энгийн хэлбэр аргаар хүүхдэд зорилго бичвэрхийх. За мөн зорилго энэ гэдэг нь нэгдүгээр хүүхдийн гарын жижиг болчихё гэж гар зөвшөөрөл сургууль бэлтгэдэг. А түүнээс гадна тухайн цэг зураасаа оролцуулаад өөрсдийн ертөнцөөр сэтгэж бүтээлчээр ажиллах энэ технологиг бид хүн 5 жилдээ нэвтрүүлээд байна. За тэгэхээр энэ цэгээр наадын гэдэг технологийн нэвтрүүлснээр хүүхдийн бүтээл сэтгэхүй хөгждөг. За тухайлбал хүүхдүүд тухайн нэг цэг зураасыг оролцуулаад жижиг амтан тий эрвээхэ шавьж гарах хийхээс гадна бүр үлгэрийн хүртэл одоо жишээлбэл энэ болтгүй бар өвгөн гэдэг үлгэрийн хүртэл зурсан байна л да. Бүхэл бүтэн нэвтрүүлэх хаан нүүрэн дээр. За тэгээд яг ажиглах юм бол тий бүтээлийг ажиглах юм бол энэ өвөгцэн гурвалжин дүрсийг ингээд нохооны толгой болгоод өгсөн 2 цэг нүд болгоцсон байгааз. За мөн энэ өгсөн 3 цэгүүдийг тойруулаад ингээд хойно болгоцсон. Төрийн далбаа, Монгол улсын далбаа зурсан. За нөгөө зурлагнуудаа тойруулаад үйл зурсан ч гэдэг юм уу. Үндсэндээ энэ технологийн нэвтрүүлж ажилласнаар хүүхдийн сэтгэхүйн хөгжил маш их одоо ач холбогдолтой байдаг. А мөн илүү одоо багасаа зүгээр цэгээр холбож зурсан зурлагаа ашиглаад би аавгаа машиныг зурчихыг, ээжийнхээ зүгийг зурчихыг, эхчигээ зурчихыг, эмээгээ зурчихыг гэдэг юм уу те. Илүү одоо хөдөлмөрч бүтээж хандлага төлөвшлөгөрөө давуу талтай байгаа. За Хинтэн аймагт яг энэ хичээлийн жилээс эхлээд аль бие эсвэл ганц цэцэрлэгчтэй 3-р цэцэрлэг болон 8-р цэцэрлэг ийм 2 цэцэрлэгүүд нэвтрүүлж эхэлжээ. За багш нар маань 2 өдрийн турш цэгээр наадагэд модуль сургалт. За манай яамнаас батлагдсан сертификаттай, 1 кредитний сертификаттай аль бие эсвэл сургалтаага. За энэ сургалтанда сууж төгсөөд, за өнөөдөр бүр хүүхдүүд дээр ажиллахыг хараад, за яг энэ өнөөдрөөс эхлээд ингээ хүүхдүүд маань дэвтрээ барьсан тий, дэвтэр дээр бүтээлчээр ажиллаад ингээ эхэлж байна. За энэ цэгээр наадагэд технологи маань болохоор бас та хүүхдүүдийн маань оюун сэтгэлгээ бүх талын чадрыг одоо хөгжүүлдэг дүрслэх урлагч байсан ерөнтэй сургалтын 6 чиглэл дээр бүх хүүхдүүдний маань бүх талаар хөгжүүлж байгаа маш их ололттой юм технологи. Тэгээд манай цэцэрлэгийн багш хүүхдүүд маань бүгдээрээ энэ технологиг эзэмшиж цаашдаа бүх талаар хөгжийн төлөө бол одоо өнөөдөрс эхлээд бид нэг бүгдээрээ ирч хүчтэй сайхан ингээд болмоо багшаас юу хорлоо багшаасаа сургалт аваад маш их сэтгэл таа. За манайх одоо 10 бэлтгэлтэй 2 ба 2 дунд
гурван хурын бэлтгэл бүлэгтэй гээд бүх бүлгүүдтэй болохоор яг энэ цагийн надад хэрэгтэй гэж үзэв. Сургалтын эрэлтүүл самбар энэ нас насны гарын авлуудаа бүгдийг аваад ингэж сургалтанд ашиглаж эхэлж байна. Цэг холбох энгийн аргаар бага насны хүүхдийг хөгжүүлэх арга технологиг 5 жилийн турш судлан боловсруулан 2015 онд эхэлж сонирхсон дүүрэг орон нутгийн цэцэрлэгүүдэд нэвтрүүлэн нийтэд 5000 гаруй багш 80000 гаруй хүүхдүүдэд заажээ. Хэрлэн сумын 3-8 дахь цэцэрлэгүүдийн хувьд энэхүү төсөл ажлыг цэцэрлэгдээр хэрэгжүүлэн эхэлсэн бөгөөд хүүхдүүд цэгээр наатаж холбож сурснаар зурх чадвар, бүтээл сэтгэхүй хөгжиж, олон янзын дүрс, зураг үүсгэн зурдаг болно. Дүрслэн урлаг чадамж дээшилж зураг зурх дуртай болохоос гадна хүүхэд 3-5 наснда юу сэтгэн зурж, юу ярьж байгаа нь түүх бүтээх боломжтой юм а. За, миний дээ ямар зураг зуруу ер нь зурж болохоор юм байна уу? Марин. Нандаа цэцэрлэг алах бүлэг. Алах бүлгийн хэн бэлээ? Арука. Арука. За, Арука ямар ямар зураг зурсан бэ? За, мод, байшин, хүүхэд. Холбоц зурхад амархан юм байна уу? Амархан юм байна уу? Аа. Багш нь хэр олон зүйл зааж өгсөн бэ? Амар олонний зааж өгсөн. Хэр сонирхолтой байсан? Гай танилттай сонирхолтой байсан. Аа. За, хүүхдүүдтэй хамтдаа юу гэж үлдэхээсэ? Яа надад тоглосон. Цэцэрлэг хэн бэлээ? Ингчэн. За, ингчэн өнөөдөр юу зурсан бэ? Буугай. Аха. Наам. Аха. Айшаа. Аха, сонирхолтой байсан уу энэ зураг нь? Тэ. Мод, баши, нар, хүүхэд, зараа, шоо. За, цэгээр наатаж одоо зурхад сонирхолтой байсан уу? Сонирхолтой байсан. Анх удаа бас зурж үзэж байгаа юу? Тэ. Тэгж байгаа юу? Хамгийн зурхад амархан одоо зураг нь аль вэ? Машин байсан баг тий. Тий. Унтхаг мэдээлэл хөтөлбөрийн пургааргийн дугаартай хамт исэн үзэгч та бүхэндээ баярлалаа. Давгааргийн мэдээлэл хөтөлбөрөөр эргэн уртлаа. Баярлалаа. Хэнтэ амгийнхаа цаг үеийн мэдээллийг өндөрхан телевизээр өдөр бүрийн 19, 21, 23 цагуудаас бүлээн авч үзээрэй. Төвийн томоохон телевизүүд болох TVS, TV5, Молор, Утаг 21 телевизийн орон нутгийн дэх инфо, Өндөр хаан телевиз. Бид танд өнөө бодит шуурхай хүртээмжтэй тэнцвэртэй бодит мэдээллийг цаг алдалгүй газар дээрээс нь хүргэж байна. Бидэнтэй харилцах утас 7056 33 77.